Чи сүрэн жаван шүлэг би охиндоо. Миний охин эр хүнтэй амьдрахад их ухаан хэрэгтэй. Заримдаа ээж нь, эхнэр нь эрх охин болох шаардлага гардаг юм. Эр хүний амьдрал эдрэгтэй, ядарсан үед нь ээж шиг нагсарч, жаргалтай үед нь эр охин шиг эрхэлж, жавартай хэцүү цаг эхнэр хүн шиг зуршиж явдаг юм шүү. Хүний амьдрал гэдэг бусдад нээж нийгмийн шүүх, гомдоох биш, бусдаас үнэрт, элгэндээ, зүрхэндээ хайрлах хэлдэг. Гэр бүлийн хүмүүс миний бай, сурга, хүмүүн гэж дарамтлах, дийлэх гэж амьдардаггүй. Хэн нэгнийхээ хүслээр амьдраад эхэлсэн үеэс л зовлонгийн өвөг нээгддэг. Тиймээс өөрөө жаргалтай амьдаръя гэвэл ханиа жаргалтай болно. Зовлонгийн дэргэд жаргал байхгүй шүү дээ. Эр хүн магтаалд дуртай. Амьдралд ямар ч хүн доромжлол дор гүйцэтгэх дургүй. Хүний сайханд дурлаж суучихаад мууг нь үзэх гэж битгий аашлаарай. Аавдаа гаргадаг аашаа айлын хүүддүү гаргаарай. Хүний эцэг нэг өөр, хүний хань гэдэг бас өөр танилантай. Эцэг хүн өр мэхлэн хүүхдээ хайрладаг. Харин хань ижил гэдэг хайр, анхаарал, уучлал, магтаал хүсэж хүнтэй амьдардаг. Ходоодыг нь дүүргэхээс илүү сэтгэлийг нь дүүргэж яваарай. Амьдрахад хэцүү. Гэхдээ аргын долоод явбал амархан аа. Магтуулсан хүн зүтгэдэг жамтай. Хэрүүл маргаан хүний амьдралд болдгоо л зүйл. Маргааныг нь мартаж магтаалыг нь санаж явахад л болчихно. Энэ маань ч гэсэн анх удаа амьдарч байгаа шүү дээ гэж уужим сэтгэлээр хүний үрийг ойлгож яваарай.